Цаана хоолой таг XMF руу яваад хүү үзсэн биш бүр. Гэхдээ өнөөдөр бүгдээрээ playtime явцгаая. Би ингэж их шоуддаггүй шүү. Ингэж их ерөөсөө шоуддаггүй шүү. Зүгээр ямар ч байсан гоё гоё болж байгаа ивентүүдийг энэ зун ингээд суралцаа явъя гэж бодож байна те. Playtime орцгооё. Дараа бүгд Ара фестивал орцгооё. Дараа Хүйтэл одог оръё. Наадмын нээлт үзье. Одоо юу гэдэг хийж болох энэ зун гоё сонирхолтой гэсэн юмнууд юу вэ те. Бүгд ийцгээе. Тэгээ Заяа маань мамаагаараа үлдсэн. Өнөөдөр бидэнтэй Хулан цуг явж байна. Заяагийн эгч чинь. Тэгээ манай видео баг маань цуг явж байгаа. Бид нар угаасаа лаптопоо гаргаад ажиллая гэж явчихна битүү. Түгжирсэн ч байсан, яасан ч байсан гэсэн. Аа угаасаа playtime дээр очиж гэсэн ажиллая гэж явчих гэж бодож байна. Гайгүй хаа. Fucking стил 98 хайсаар л байна. Crazy. Йоо. Болгоомжтой биш. Архи уужаад машин очлохгүй. Тийм ээ? Тийм үстэй. Үгүй мүү? Тийм үстэй. Үгүй тийм үстэй. Болох юм уу? Болд юм уу? Гэхдээ аймар. Оо, болох байсан юм уу? Байгалсаа билээ. Энд. Алив алив алив. Энд шүү дээ. MT дээр 98 байгаа мó? Оо! Санаа 98 байгаа те? 98 байгаа те? Жоохон жоохон мó? Юу ч байхгүй мó? Oh shit. За. Баярлалаа. За MT-д бол 98 байхгүй 95 ч байхгүй. Every turn it wears a different flame. Windows down, I'm rising in my sight. Chasing colors, beating into flight. Every border blurring as I go. За анх удаа энэ playtime-ийг ирж үзэж байна. Тэг бид нар аймар эрт ирсэн юм шиг байна. Энэ гараа bro ийм том паркинг. Damn. Ямар лаг бэлдсэн те. Ямар аймар бэлтэй вэ? Энэ дрифт хийх үү? Энэ бүр өө Чингис хаан онгоцны буудлаас Тий, лаг зам. дээр шүү дээ. Хөөх залуучууд ингээ майхнаар ирдэг юм. Араа гудас мудастай байж тээ. Hello. The sun is up, where are you? Come and dance in golden hues. Hello. The night is gonna find you. Everybody shines, we move too. Hello. The sun is up, where are you? Turn stand, feel a little low. Hello. Colors burst all around. The world lights up with every sound. Энэ хараа. Би одоо дөнгөж playtime руу орж ирж байгаа байхгүй хараа. Тэгсэн чинь энэ хараа. Хүмүүсийн майхан барьсан хэсэг байгаа. Энд нэг очко Монгол гэр барьцаад. Йоо, сайхан гар те. Дотор нь цай май чагаа хоол унд хийгээ идчихнэ. Лалч штэ. Нэг юм нь бол ингээд тал газар болохоор шууд ингээд ил салхитай. Маргааш нөгөөдрөө юу болох юм болгоомж тэр юм. Шороо шураа бороо орох юм бол ер нь бол эвгүй юм байна. Өнөөдөр бараг хамгийн гайгүй дулаахан өдөр нь эхний өдөр нь. Тэгээд yeah, it feels like найрамдал. 3 өдрийн найрамдал юм ааш бараг. Хөтөлбөр мөтөлбөртэй. Тэр сайхан шоуддаг. Ер нь бол тийм мэдрэмж аймар төрж байна. What the fuck энд хүмүүс PC тоглож байна шүү дээ. Тэнд нь очиж суунгуут ажиллая. So windy. Аймар салхитай. За энд Herbalife-ийн сүлжээний бизнесийн бүтээгдэхүүн танилцуулж байгаа хэсэг байна. Хүчтэй Herbalife бүр бүүз гаргасан байна. Nice. Хүмүүс аймар сайн намайг эмүүн хийдэг байхад үзэн яддаг байсан мөртлөө Herbalife тэр Монголын олонний танилуд рекламанд нь тоглодог байхад юу ч хэлдэггүй байсан шүү дээ. I think it was subjective. Okay, энд Битсигийнхаа тайз засч Johnnie Walker байна, Heineken байна, Jäger байна. Ер нь бол Монголын бүх алкоголын брэндүүд бол бүгд байна. Нэг бодлын архины бизнес ч угаасаа аймар том бизнес шүү дээ. Тэр ямар аймар shit вэ? Тийшээ л очиж үзээт дээ. This is fucking sick as fuck. Дроноор бичээд хүртэл энэ бүр хамгийн аймар аалзны торс шүү дээ. Сайн байна уу? Энэ юуны юу юм бол? А энэ гэхдээ playtime хэсэг юм уу те өөрсдийнх нь зассан. Playtime-ийн хамгийн аймар тайзтай байгаа юм байна л да. This is Black Feast. Тэ? Get close, baby. I wanna get closer to you. I wanna get close, baby. I wanna get closer to you. I wanna get close, baby. I wanna get closer to you. I wanna get Okay, where you from? I'm from South Korea. South Korea. 한국 사람이세요? 한국 사람입니다. 왜 몽골에 왔어요? 아, for this 아, 이것 때문에 왔어요. 플레이타임에 오려고 왔어요. How is playtime? 아, it was so good. So good. Yeah. Can you rate it from 1 to 10? For now, 9. 9? Yeah. So far 9. That's good. Yeah. That's actually good. Yeah, because So are you here alone or with your friends here? My friends with me here. How many people? Around 17. 17. Yeah. Just to support this band. No, just for this festival. So you guys bought the ticket, Yeah. booked the hotels, Yeah. just to attend Playtime. Yeah. Only for playtime. But how did you get to know Playtime? A few years ago, my friend is visiting here because of the Korean. Artist the Shonan show in this festival. That's why they went to this festival and they told us that so good and so nice view, so nice vibe. That's why I came in, I come here. That's nice. Can you teach us one word in Korean? 가자! 가자. Yeah, this means 갑시다 Okay. go. 3, 2, 1. 가자! Энэ хоёр 한국에서 ирсэн хоёр юмыг хараа. What's good? Long time no see. Yes, юу байна даа? Монгол найз охинтой болсон уу? Арай л болоогүй байна. Хайгаад байна уу? You're in my vlog, man. Say hi. Hello. Миша, миний AI. Хүмүүс бүр надаас байнга асуугаад энэ Мишагийн AI юм шүү. Нөгөө ярьж ирсэн юу ч биш те. Damn. Наа чи алж байгаа юм шүү. Guys, энэ хувцсыг 1-ээс 10 хооронд дүгнэ дээ. Наа чи бол аймар ш. Чи ингээ ичих юм бол энийгээрээ амаа дагнах хэрэгтэй шүү дээ ингээд. Тэ. Эднийх аймар гоё юм билээ. Тавьж байгаа хөгжим нь гоё юм, уламжлалт мөртлөө аймар орчин үеийн. Надад энд байгаа бүх юмнуудаас хамгийн таалагдж байгаа нь рок байна. Аймар гоё Монгол юм маягтай. Тэсн ардуура гоё суудаг хэсэгтэй, зураг авахуулдаг хэсэгтэй. Уламжлалыг орчин үед аймар гоёчлуулсан. Тавьж байгаа дуу нь гоё, DJ нь гоё. Рок бол миний хувьд номер 1 байна. Чи ийшээ орж үзээ те одоо. Энд чи юм Бали шиг юм бэ те? Нэг юм өөр өөр ертөнц рүү ороо шагаад. Вау. Жиггүй утгаараа freestyle аа. Яг энэ хүн шиг ингэж хэвтмээр байх юм. Тэсээ хувцас харуулчих гээд байх юм. Sure. Нэг зүгээр даруулсан ш дахиад дараалаа. Ha, let's go. За ийшээ ийшээ. Би бас орсон ш. За. Ээ, энэ XMF дээр таарсан гэж чи бүр шоуч юм шүү. Чи бүр тулцсан архич юм шүү. Чи хэдтэй? Хэдтэй? Үгүй. Чи хэдтэй юм бэ? 4 оны. 4 оныхоо 22 юм уу? Шаагаад. 21. 21. Ямар жилтэй? А? Ямар жилтэй? Мэдэхгүй. Тэр араа. А энэ чи голынх нь ой энэ биш үү? Аа. За би playtime дээр анх удаа ирж байгаа. Нацгаа ахтай уулзж байна. Happy playtime. Бүр happy наадам шиг те. Энэ ч одоо хэдэн жил болж байгаа вэ нийт? Аа энэ жил 24 дахь жил. 24 жил. Таны хамгийн fail-дсэн жил нь хэдэн он байсан бэ? 12 он. Я юунаас болоод? Өө тэгэл нөгөө зохион байгуулалт. Зохион байгуулалтнаас цаг агаар нөлөөлсөн үү эсвэл билетийн борлуулалт муу байсан уу? Биш нөгөө хийж байсан арга барил. Аа. Та яг юу яг яаж хийсэн учраас fail-дсэн гэж бодож байна? Аа ердөөсөө өөрчлөлт байхгүй тэгэл өсөөл байсан. Аа. Энэ жилийнх юугаараа өөр байгаа? Аа энэ жил аягүй их өөрчлөлт байгаа. Энэ жил production дээр аягүй их анхаарсан. Nice. Тий тэгээд яг энэ тайзуудын яг playtime-ийнхаа тайзуудын production дээр анхаараад одоо энэ төв тайз бол зөвхөн нэг тайз байхгүй юу? Аа. Цаана шууд таван тайз байгаа. Тэгээд тэр таван тайз болгоны онцлог эдгээр нь яг production-аар харагдана. Та энийг үзэж байгаа одоо нэг 20 орчим насны залуу бай гэж бодъё л доо бизнес рүү ормоор байгаа. Та юу гэж зөвлөх вэ? Аа өөрийнхөө дуртай одоо зүйлээрээ бизнес хийгээрэй. Тэгээд дуртай байвал хичнээн ч одоо алдсан ч гэсэн үргэлжлүүлээ хийгээд байна. Тэгээд амжилтанд хүрнэ. Тэгэхээр амжилтын нууц нь бол тууштай байдал. Тууштай байдал. Тууштай. Тууштай. За баярлалаа танд. Яа, төг ойр тоолж байгаа миний ах Миний ах ёо. Та өмсөл төлөөсөн биз дээ. Яагаад юм бэ? Чи 11 хүрсэн юм уу? 21. Нөгөө гонроо монор чи гайгүй шүү дээ. Зүгээр үү? Битгий хүн дэлхийд Чи тэр юм асуугаад байсан авсан гайгүй шүү дээ. Ямар сонин юм бэ? За асуух асуух. Роналдо юм юм. Анда. Роналдо юм. Аа нөгөө одоо тэгээ World Cup болж байгаа юм чинь тэгээд хариулцсан бас зөв шүү дээ гэж асуугаад. А зөв үнэ л өөрийнхөө Үнэн хэлэх юм уу? Зөв өөрийнхөө бод. Месси. Яа. Би чамайг очиж рейдлэхгүй. Рейдлэхгүй охиноо. Тэхүү. За нэг охин дээр очиод энэ залууг rate-лээд өгөөч гэж шай заа. Энэ залууг 1-ээс 10-ын хооронд rate-лэхдээ хэд вэ? 7.5. Гайгүй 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 гайгүй. Та хэдээс ганцхан асууж өгөх. Энэ залууг 1-ээс 10-ын хооронд rate-лэхдээ хэд 10 аа. Ганцхан асуучих уу? Энэ залууг 1-ээс 10-ын хооронд дүгнэ дээ царай нь 6. Yes. Би өөрөө нэг аймар царайлаг юм шиг өстой. Аа, би таныг асууя. Манай ах ихгүй юу? Жоохон царай муутай. Би чи нэгээс 10 оронд дүгнээд өгөөч тэгвэл. 5. 6.5. Rate my face from 1 to 10. 1 to 10, 10. 1부터 10. 1부터 10까지. 10까지 10. You are 10. Thank you. 화장실 어디잖아요? Toilet. 화장실이 А, toilet? 거죽으로 가주세요. 아, 오케이, 오케이. Түүг байх. Солонгос 10, 10. Hey, та хэдээс ганц юм асууж өгөх үү? Манай найзын царайг нэгээс 10 хооронд дүгнэ дээ. Хэр царайлаг байна? Насы. Нас нь 20 20 20. А тийм үү. Тэгвэл 10-аас 10. Окей, за би 36 нас. За үнэн юм уу? Тийм, бас үнэлээ. 36 тай. Нэгээс 10 хооронд. Манай 36 тай үеийнхэнтэй харьцуулаад. 20 тай харьцуулахгүй шүү дээ. 36 тай харьцуулангуут гэхдээ яг миний type бол Биш. Тэр хамаагүй зүгээр. 9-өөс 10. 9-өөс 10 хавьцаа. Окей, үеийнхэндээ. Яг байж. Энэ бүр найз нь бүр хэрүүлээд шүү. Намайг 10. 9-өөс 10 төөгүй юу гэж та. Вэ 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 вэ. Вэ, намайг 10 гэлцэн шүү дээ бөө. Таны 10 юм байна. Та 9 юм уу? Яг 9 юм уу 10 юм уу? Чи 9 9 9 9. 9 9 9. За баярлалаа, баярлалаа. За Апу бол хааш шааж гинөө. Энэ одоо мөнгөн мод уу те? All the hot girls are here. Yes. See? All the hot girls are here. Хамгийн гоё охидууд угаасаа Апу дээр байна. Юу юм бэ? Бараг юм зүү канте манте юм ааш. Сэ гэрэлтүүлгүүд аймар гоё. Тэр ара DJ нараа тэр дээр. Энд ер нь бол айгүй тийм жоохон залуулагд байна. Тэгээд ийдээсээ үзүүлээ хараанаш. Энэ өрөө бол бас гоё шааж. Jagger. Энд болохоор энэ нэг цэнхэр өрөө байна. Эдний чи босгоч бас мөнгө зарцуулна шүү дээ. Яалт ч авахгүй юм даа. Жоохон хөлөө амраангаа AI дээр контент хийж байна. Манай хүн бид хоёр сууцсан. Манай хоёр контент хийгээ сууж. Зүгээр сууж байхаар мөнгө олъё доо, тэ. Тэгэл мөнгө олъё, өнгө оръё гэж сууж штэ ах нэ. Шоуд нь бизнесийн мөнгө олно, өнгө орно. Зэг хүмүүс мөнгөө хүрээ яваад байгаа юм шүү дээ. Манайс яаж ч байгаас мөнгө олох хэрэгтэй. Тэгээ давхараас энд влог явж гин, энд мөнгө олж гин, давхар шоудж гин. За, playtime дээр ирснээс хойш бараг 4 5 цаг болж байна. Хүн амьтантай ярьж, орилж, тэ тайз майзан дээр бүжиглсээр байгаа хоолоо молоо бол бүр таг. Хараа би ер нь энэ зунжингаа ийм хоолойтой явсаар дуусчих вий дээ. Энэ XMF-ээс хойш ерөөс нар үдсэнгүй ш миний хоолой. Тэгээ энэ чинь одоо шүү дээ. Одоо бараг шөнийн нэг өнгөрч байгаа, хоёр болох гэж байна. Тайзан дээр стил хараа хамтлагууд явсаар байна хараа. Угаасаа хүүг бол хэн ч барахгүй мэн. Гэхдээ харьцуулшгүй мэн. XMF Playtime хоёрыг ерөөсөө хооронд харьцуулж болохгүй мэн. Угаасаа vibe нь бүр шаал өөр. Харахгүй хараа. It's a whole different frequency. Бүр шал өөр үйлцэл, шал өөр мэдрэмж. XMF бол ялчгүй залуу юм байна, энерги нь өөр юм байна. Playtime бол яг юм нэг гоё ах шиг гэх юм уу? Тэ? Энэ ахынхаа лагер дээр байгаа юм шиг.